Сайн байна уу? Сайн байна уу? Таны хамгийн дуртай видео тоглоом юу вэ? За, видео тоглоом нэг тоглодог юм даа. Нэг тоглодоггүй юу? Одоо ер нь бол Tucom Mobile гэдэг тоглоом байл юм тоглож. Аа, тийм үү. За, яагаад энэ тоглоом дуртай? Сагсанд хоббитой тий, сагсынхаа тоглоомоор тоглолоо гэж. Let's go get some money. They playing. Hell yeah, I made some Хэзээнээс эхэлж тоглож байгаа? Нэг 8 сараас юм уу? Хөгжүүлэлт нь гоё шүү дээ. Багаа хөгжүүлж байгаа нь хамаагүй таалагддаг шүү дээ. Rainbow Six Siege. Talon's coming out. Warhammer юм даа. Аа, яагаад дуртай вэ? Аа, түүх нь л юм даа. Түүх нь гоё. Түүх нь гоё. Аа, за. Таны хамгийн дуртай дүр гэвэл та хэнийг нэрлэх вэ? Kratos гэж хэлмээр байна. Аа, яагаад энэ дүр дуртай вэ бас? Ер нь бол өөрөө болохоор юу хүн штэ. Цэрэг хүн болохоор ер нь тэр нь л таалагддаг юм даа. Ер нь бол дайчин камер нь. Аа. За, маш их баярлалаа. Баярлалаа. PUBG Mobile. PUBG Mobile. PUBG Mobile. Хэзээнээс тоглож эхэлсэн бэ? Яг гараад одоо гараад жилийн дараагаас. Шууд тоглоомын гарснаас жилийн дараагаас байгаа. Хөө. Тэгэхээр хэдэн жил болж байна вэ ч одоо? Тэгээд дунд нь нэг завсарлачихсан байгаа. Ааха. Таны цол гэж байдаг те? Цол нь юу вэ? Тэгээ саяхан татаад одоо Chrome орох гээд явчихлаа. San Andreas. GTA. GTA. За, хэр удаан тоглосон бэ? Гурван Дуусгасан уу? Яг бүр ингээд story г дуусгаж дуусгаж байсан. Давхад хамгийн хэцүү үе ч юм уу? CJ нэг Big Smoke-ыг алдаг. Алдаг уу? Hey, Smoke. Hey, CJ, I was wondering when you would show up. Mobile Legends. Хааяа Mobile Legends. Mobile Legends. Mobile Legends. Хоёулаа холбож байгаа хамтаа. Бид хоёр чинь ийм хос баатраар тоглолтын. Тэгээ нөгөө нэг хослож тоглолдог болохоор ингээд сүүлдээ гарт ороод хамт тоглолдог болчихсон. Хийж байгаа үйл skill үүд нь яг хосолж явдаг юм шиг. Аа, зөв. За, баярлалаа. Видео тоглоом тоглодог шүү. Тийм үү? Үздэггүй юу? Stream энэ тэр. Аа, тийм. Тийм, экстрим үзчихсэн. Ганц хоёр удаа л үзчихсэн. Ямар тоглоом ихийг үзчихсэн? Ямар ч Minecraft юм уу? Minecraft. Minecraft тоглодог байсан хэ. Minecraft тоглодог байсан. Яагаад дуртай? Учир шалтгаангүй юм эвлүүлээд байдг нь таалагддаг байсан байна. CS:GO. Counter. Counter үлээ? Counter. Миний 6 юу? Тийм. Тэрийг тоглодог байсан. Аа, Counter Strike. Аа, CS. Яагаад дуртай? Зүгээр илүү кайфтай. Тийм. Хэзээнээс тоглосон бэ? Аа, багаахаасаа л тэгэл хүүхдүүд бисэддэг байх байсан. За, маш их баярлалаа. Standoff 2. Энэ тоглоом тоглох нь юу нь гоё байдаг вэ? Одоо жоохон стресстэй үе одоо найзуудтайгаа холбогдож тоглоод хожвол мэдрэмж нь аймар гоё байдаг. Авч байгаа мэдрэмж. Видео тоглоом Valorant. Олон тоглоом байгаа. MLB байгаа, Valorant байгаа. Би тоглодог бол одоо ML тоглодог. Mobile Legends. Mobile Legends. Аа, зөв. Өөр гэх юм бол өмнө тоглодог байсан ч юм уу? Valorant. Valorant. My Congo rap pops 너희들의 존중은 coming for you. My Congo. Mortal Kombat. Mortal Kombat. Нэг үү, хоёр уу, гурав уу? Тэр нь сайн санахгүй. Жоохондоо л тоглож байсан. Ээ, нэр тоглодог юм. За, тэгвэл зөв найзуудтайгаа тоглодог тоглоом байсан ч болно гэсэн. Ер нь бол PlayStation дээр Mortal Kombat. Mortal Kombat. Ер нь яагаад дуртай вэ? Мэдэхгүй, зүгээр л тоглоё гэдэг болохоор тоглодог. За, баярлалаа. За, баярлалаа. Видео тоглоом шүү дээ. Юу гэдэг. Гэхдээ яг гоо одоо видео гэх тэнгүүт Gran Turismo юм уу? А, Gran Turismo уралдаан уу? Аа. PS дээр Gran Turismo. PS дээр. За, баярлалаа. Зума юм болов. Зума. Яагаад зума вэ? Үгүй, бага байхад тэгэл зума мума тоглоо. Зүгээр л тоглоосоо л гэсэн чинь. Ах мах тоглодог болохоор. Ааха. Яг бага насных гэвэл яг Warcraft-ийн Warcraft Tractor байгаа. Тэгээ Minecraft дээр тоглодог гэсэн. Bleach-ээр их тоглох. Bleach-ээр. Bleach, цагаан bleach. Тэгэл энгийн. За баярлалаа. Call of Duty. Call of Duty. За яг ямар хэдэн? Гэхдээ одоо дурсамжтай гэх юм бол яг хуучин Call of Duty 4. Modern Warfare. Хүүхдүүдтэй тоглосон юм уу да. Snail Mail гэх. Snail Mail. Тийм, тэр айгүй шүү дээ. Юу таалагддаг байсан бэ? За юу юм бол тоглоход амархан байсан. Хүүхэд болохоор. Шатар болж магадгүй. Шатар. Нөгөө PC-н дээр шууд өөрт нь байдаг Windows-ын шатар уу? Тийм, ер нь тийм. Янз бүрийн л тоглодог болохоор яг тодорхой үлдсэн юм чи. LOL юм уу? LOL уу? LOL хамгийн удаан тоглосон гэвэл хэр удаан тоглосон бэ? Season 5-аас одоо юу гэхээр чи бараг 8 жил. 8 жилээс хойш шүү дээ. Тийм, нэг тоглоол байлаа, тоглоол байлаа л гэж. Now Faker is going to dash in, finds the charm onto the Tahm Kench. Faker has to get out of there though. Can't be snared for the hostile takeover. Ер нь бол хар багын тоглоомч байсан. Тэгээд дөнгөж 3 настайдаа ингээл манай аав ингээд PlayStation 2 авчираад Resident Evil 4 гээд тоглоом юм. Тийм. Яг наад чи сая яг яриад л явжсан. Хэлэх хүн байхгүй багтаа гээд. Хамгийн дуртай дүр нь ямар дүр вэ? А ер нь бол яаш штэ, тийм биз дээ, тэ. Үс мүс тэгээд ярьж байгаа яриа мэр. Ер нь бол нэг миний character-тай бол хамгийн их influence үзүүлсэн character гэвэл Leon. Тийм, онлайн тоглоомноос гэх юм бол хамгийн сэтгэл зовсон гэх юм бол ер нь бол Counter Strike. Counter Strike series дунд 1-6 сурал ер нь бол бүгдээрээ. Гэтэ хамгийн сэтгэл зовсон гэх юм бол Go гэх үү. Go. Яг тэгвэл би CS:GO дээр ер нь бол амьдралын хамгийн сайн найзтайгаа хочирсон. Аа тийм үү. Одоо ч найзууд. Хэр удаан найзалж байгаа вэ? Одоо л ер нь бол нэг удаан ч найзлаагүй. Гэтэ 3 жил. Тэр бол Малайзд байдаг хүн байхгүй юу? Аа бүр яг чихэвчний цаанаас л юм биш үү? Аа зөв. Хэдий чихэвчний цаанаас ч гэсэн ингээд бид хоёр ингээд бараг ингээд өдрөө болгон хамт ер нь л бол ингээд карантинаас дараа ч гэсэн ингээд хичээлийн үеэр ч гэсэн өдрөө болгон бараг шөнөжингөө хамт тоглож байсан байхгүй юу? Тэгээд бид хоёр ингээд хоорондоо айгүй их бондтай. Бид хоёр ингээд humor одоо ингээд яригнаа хошигноо ч гэх үү тэд нар ч бол айгүй гоё ингээд нийлээд өгчдөг. Тэгээд тийм Counter Strike Go Global Offensive гэдэг тоглоомноос болж ер нь бол тийм сайхан хүнтэй учирсан байна. Аа. За нөгөө ингээд дөрвөлжин ингээ яваад байдаг үү? Хэр хол явж байсан бэ? Хэр хол явж байсан бэ? Ер нь дуусгачихсан шүү дээ. А бүр дуусгачихсан юм уу? Яг нэг үеийн даваг тэрнээс бол бусад нь дуусгачихсан. Хэр удаан тоглож байгаа вэ? Одоо дөрөв дахь жилдээ дөрөв дахь жилдээ. За баярлалаа. Баярлалаа.